Эртээ өрдийн цагт нэгэн хончен охин ээжийнхээ хамт ядуу зүтвэхэн амьдран суудаг байжээ. Охин өдөр бүр цэцэгт ногон талд хон мала хариулж хээрийн нуугар зугаатсан нааддаг байжээ. Удлгүй намр болж голын ус хөлдөж нүүдлийн шувууд алсыг зорн нүүдлийн нисэж эхлэв. Намрын нэгэн жихүүн өдөр Охин голын эргээр зугаалган явж байтал хэсэг модны цаанаас гоник тайхан гонгонах дуу сонсогджээ. Охин ийш тийш очиж харвал голын мөсөнд наалдсан өнчин хун шувуу гоолиг хүзүүгээ сунган гоник тайгаар ган анж байх нь тэрэ. Охин үзгэслэнд хун шувууг их дөрөвдөж хөлдөө мөсийг царилаар нүдсээр шувууг салган авч даач ядан твэрсэр гэртээ эрэв үр зүйлэн ээж нь охин тагаа хамт шувууг асран халамжилсаар өвллийн уртайг туулжээ тэд хүйтэн өвлийг халуун нөхрөллөөр даван туулахад оринд бул ан цаг айлчлан эрэв хаврын нэг налгар өглөө хун шувуу малаа бэлчээж ява охины араас дуу тавинг гонгон ичгэн Охин эргэж харвал хайртай хүн нь том цагаан далавчаа дэлгэн хүзүүгөө сунган сүрлэг сайхан дэвлт хийгээд тэнгэр рүүд нисэн одчээ. Охин шууныхаа араас гонигтайхан далсаар үлдэв. Тэр өдрөөс хойш охин ганцаардан гониглох болжээ. Цэцгэс салгалсан зумын нэгэн өдөр охин хоньныхоо захад зүрмэглэж орхивчээ. Гэтэл түүний хайртай хун шуу зүудэнд нэрч чи надаас битгий айгара миний гэр инүүхэн уулын ингэрдэх агуйд байдгийм ээжээсээ зөвшөөрл авад манайд зочлон ирээрээ химийн хүний хилээр хилчгээд нисэд явчихжээ охин сэрээд болсон явдлыг санаж зүуд дээр хахад ээж нь хэсэг бодол хийлж байсна алахтайсан байсан бол аль ихт санаагаа гүйцэлдүүлэх байсан Тэр өдий хүртэл чамтай эвтэй найртай сайхан хандаж байсныг бодоход яавч муу юм хийхгүй биз гэд охин нь явхийг зөвшөөрч ээ. Охин маргааш нь хун шууны заасан агун яман дээр хурж очиход нааша ороо төр гих дуу дуугарв. Охин хэлсэн ёсоор нь цааш явж орвол өв тэгшгэн хувцалсан цемцгэр сайхан залуу гарч ирээд гараас нь хөтлөн агуйд оруулав. Агуын гүнийг өдрмөт гоёмсок гэрлүүд гүйгүүлэх бөгөөд номин эрднийн баг нь гантик цагаан шал нүд гэлбуулах ажээ. Үзгсэлэнд сайхан залуу охиныг арааны шүлс асгарам тансаг зууш өрсөн ширээрө дагуулн очоод цатталн дайлав. Тэгснээ охонд ин хэлжээ. Чи нэгэн удаа миний амийг аварсан. Ядуу дардчинч гилээ. Боргиртэй байгаа бүх нэрэ намайг дайлсан. Энэ бүхний хээхдээ чи болон чиний ээж хэн нэгнээс ямар нэгэн зүйл горддогวа. Чиний сэтгэл ямагт энэргүй сайхан өнгөөр бэлхэж байхыг би харж баясддаг байлаа. Тимээс би чамд хайртай болсон. Би бол чиний асран халамжилсан тэр хун шуув билээ. Аа уу минь Лусын хаан намайгэ, хорвогэн, бусуэд, хүртэл, юм аа. Тэр намайг энэ хорвоогийн хамгийн сайхан сэтгэлтэй бүсгүйд үнэн сэтгэлээсэ дурлах хүртэл хун шувуу байхаар илвэцэн юм. Тэмэсэл би хун болсон. Үзэгсэлнт охин минь чи миний гэргий болооч гэв. Энэ үгийг сонссон охин тун их гайхсан болов лусын хааны хүүд юу гэж хариулахаа мэдхгүй байла. Залуу охныг үүтэнд гаргаж өгөхөөр агуйн аман дээр гарч ирэхдээ дахиад л хүн шуу болон хувирсан байв. Ингээд охин оройн гертэ очоод ээжтэй эн тухай дуулгаж гинэ. Тэр өдрөөс хойш охин өдөр бүр хүн шуутайгаа хээр талар зугаалж төдөлгүй хайр сэтгэлээ өгч Гэтэл нутгийн хүмүүс охиныг хун шуутай нүкцэн шулам химэн ад үзэх болов. Охин эн тухайга хун шуунда хэрвээ чи хүн төрхөндөө орохгүй бол би чамаас сална химэн ойлгон хайлан хэлжээ. Хун эн үгийг сонсоод огноос хэд хоног хүлээхийг говь. Тэр үеэр нутагт нэг их баяр наадам болж бүх хүн тийшээ очихор болжээ. Охин ядуу муу хувцтай тул очихгүй гэж шийдсэн ба. Гэтэл хун шувуу гэр ихэн дээвэр дээр нэгэн боодолтой юм тавиад нисэн удав. Охин түүнийг авч задлан үзвэл нүд гэлм сайхан хувцс байлаа. Догтлон хөөсөн охин хувцсыг өмсөөд ээжтэйгээ хамт баярт явв. Баяр наадмын газар түн шиг сайхан бүсгүй байсангүй. Гун бүхэн л охныг шохоорхан харж залуу сэтгэл алдран байла. Гинэд охны өмнө нэгэн сайхан залуу хурч ирээд түүнийг өөр түн гэрлэхийг гойв. Баян сурвалжит айлын тэр сайхан залууг хараад охин залуу хүний ховд сэтгэл нь хөдөлж байсан боловч ганцаардмал хүн шувуугаа сэтгэлдээ бодоод залууд үгүй гэсэн хариу өгчээ. Охин дариу баяр наадмаас буцан ирж хон шууныхаа амдирдаг агуй дэрэв. Хон шуув эн удаад түүнийг агуйн гадн талд хүн төрөгтэйгөр ухтан авлаа. Охин залууд хедигэр чимэн шууч гэсэн би чамта байхад сайхан байдаг. Тимээс одоо би чиний дэрэгдээс хаашаач явахгүй гэж хэлэв. Залуу охины энхүү чин сэтгэлийн үгийг сонсоод хязгаар үе баярлаа. Лосын хааны хүү өдр баяр наадам дээр чамтай тааралцсан тэр залуу бол би байсан юм а гэж хэлээд хун шууны хоолоогоор хаан авигаа гонгон дуудав удсан чүги лосын хаан албатуудынхаа хамт хөрэлцэн ирж сайхан сэтгэлт үзэгсэлэн гоо хончин охныг хүүтээгэ гэрлхийг зөвшөөрчээ ингэдэг сайхан сэтгэлд ядуу охин лусын ханхутэ гэрлэж нутаг нуга дөргитэл найрлаж нуга динжийг хотолцтол наадан амар сайхан да жаргаж лусын ханхүү эцгийн сэтгэлийг бийлүүлсэн тул хун шууны дүрд дахин ховлаагүй юм гэдэг